Оройн мэнд, guys. 3 дугаар шат эхлэхэд бэлэн боллоо. Нийт challenge ийнхаа тал үеийг амжилттай давсан мундаг залуустаа баяр хүргэе. Дүрмийн дагуу энэ хүртэл шатандаа тэнцээгүй ч гэсэн манай оролцогчид үргэлжлүүлээд даалгавраа хийгээ явах боломжтой гэдгээ санаарай. Энэ 7 хоногт бүгдээрээ бичгийн чадвараа хөгжүүлэх болно. Бэлэн үү, залуусаа? Энэ удаагийн даалгаврын гол зарчим бол мөн л хугацаа юм. Өөрөөр хэлбэл, та бидний өгсөн даалгаврыг зааврын дагуу хийгээд өгөгдсөн хугацаанд л багтааж тавихад хангалттай юм. Гэхдээ энэ үеэс эхлэн challenge маань хүндэрч байгаа бөгөөд энэ шатанд манай даалгаврын тоо ихсэж байгааг дуулгая. Ингээд даалгаврынхаа дэлгэрэнгүй журмыг танилцуулъя. Энэ 7 хоногийн ажлын өдрүүд буюу Даваа, Мягмар, Лхавг, Пүрэв, Баасан гаригуудад бид даалгаврын шинэ видеог оруулах болно. Видео өглөө 10 цагт тавигдах бөгөөд харин та даалгавраа 24 цагт багтааж байршуулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл, Даваа гарагийн өглөө 10 цагт орсон даалгаврыг Мягмар гарагийн өглөө 10 цагт багтааж, Мягмар гарагт орсон видеог Лхавг гарагийн өглөө 10 цагт багтааж тавих ёстой юм. Ингээд энэ 7 хоногийн Бямба гарагт бид нийт хүмүүсийн даалгавар оруулсан цагийг шүүж, цагтаа багтаж даалгавраа хийсэн бүх хүмүүс дараагийн шатанд орох бололцоо хангах юм. За, ингээд амжилт, залуусаа.